За, бид хоёр ажил дээрээ түрүүлээд ирсэн. Өнөөдөр гэрлийг баярлуулна. Эмэгтэй хүн сайхан үг хэлж цэцэг шиг ургуулж ямар гоё урам авдаг вэ гэдгийг одоо харуулцгаая. Өө, гэрлээ. Аа, миний нэг цөөрх харагдсан шүү дээ. Яагаад? Зүгээр нь. Гэрлээ. Хөөе. Миний өнөөдөр юу инээмсэглэж сайхан өнгөрүүлээрэй за. Йоо. Хөөе, гэрлээ. Миний найз аягүй гоё торхон харагдсан шүү дээ. 35 ил нэмсэн баг. Хөөе, гэрлээ. Миний ямар үзэсгэлэнтэй харагдаж байна. Яа. Йоо. Йоо. Миний найз гэхдээ аягүй гоё мундаг те. Бид хоёр чамтай учирсандаа аймар азтай гэж бодсон шүү дээ. Яа, шилжихнаад байгаа юм чи. Яасан юм? Үнэн биз дээ хөө. Тийм шүү дээ. Тийм, үнэн, үнэн, үнэн. Наран гэрэлт мэт гэрэлтэж байна штэ. Миний найз. Хоёр. За болоо. Хүн магтаад чинь магтаад аваач. Энэ аягүй урамгүй шүү дээ. Дээ тэ. Ямар ч аваа байхгүй шүү дээ. Боль боль. Бүдүүн байна.